TWR Монгол байгууллагын найдвар доторх эмэгтэйчүүд хөтөлбөр танд хүрч байна. Бид бол Бурхны сайн мэдээ болон Есүс Христийн найдварыг түгээж буй найдвар доторх эмэгтэйчүүд. Сайн байцгаана өрхөм сонсогчдоо, та бүхэн яг одоо найдвар доторх эмэгтэйчүүд нэвтрүүлгийг сонсож байна. Та бүхэнтэйгээ уулзж байгаадаа баяртай байна. Сайн уу гэрлээ? Сайн уу. Энэ өдрийн мэнд найдвар доторх эмэгтэйчүүд нэвтрүүлэг маань эхэлж байгаад бас баяртай байна. За тэгээд өнөөдөр болохоор хүүхдүүдийн талаар ярихаар ирсэн байна. Тэгээд манай хүү болохоор ерөөхдөө машинаар тоглох их дуртай байгаад идэв. Харин хүүгүүд тэгнэ. Манай охин болохоор нэг хүүхэлтэйг байнга тэрэл биенээсээ салахгүй нөгөөдгөндөө хайртай гэж чагтайхан бараг л өөртөлж унтдаг. Харин тий. Хүүгүүд харин их хөдөлгөөнтэй идэв юм аа. Савл гэвэл дүүгээ янз бүр болгоол зодохгүй бол дайраад идэв шүү дээ. Харин манай охин болохоор дээр ахтай агаагаа ирээл ховлоод энэ агаа чи ингээд дээ штэ. Агаа чи ингээд дээ гэл байнга ховлно. Ахтаа уурлахаараа байнга гүйж ирээл дандаа хэлнэ штэ. Тий шүү тий. Заримдаа хүүхдүүд бүр яад юм блэ гэж бүр айхдаг штэ. Муудалцаал, гомдоол, орилоол, зодтолтоол бүр цаагаараа аягүй хэцүү. Тэгээд ингээ ажиглаа хараад тахаар хөөрхөн бие биендээ чигтэйхэн хайртай харагдтыг. Тэгээд заримдаа болохоор бүр ингээд нэг нэгнийгээ бүр үзий ядаад. Тэгээд нэгэндээ хайртайг нь харахаар бүр сэтгэл уужраа явчихдаг. За тэгээд үүгээр манай найдвар доторх эмэгтэйчүүд нэвтрүүлэг маань эхэлж байна. Дөнгөж сая сонсогч та Жимсэвт хоёрын ярианаас хүүгүүд болон охидын талаарх чухал сэдвийг хүндснийг анзаарсан баха. Баярлалаа гэрлээ. Өнөөдрийн хөтөлбөрөөр охид хүүгүүд гэр бүлдээ ямар байр суурь эзэлдэг болох талаар ярилцах уу? Ер нь охид хүүгүүд гэр бүлдээ ямар байр суурь эзэлдэг нь ялгаатай байдаг тий. Хүүгүүд ер нь аав ээжээсээ охидуудаас илүүтэйгээр хүндлэл хүртэж тэднэрийн хүндлэл хүртэж тэднэрийн итгэлийг ер нь олж авдаг тий. Яагаад тэгдэг юм бол мэдээж бид тэдэнд ямар нэгэн ялгаа байгаа байх л та. Бид ер нь хүүгүүд охидын ялгаатай байдлыг хүлээн зөвшөөрөх ёстой юм болов уу, ёсгүй юм болоо тий. Харин энэ талаар мэдмээр санагдчихлаа. Жохон тайлбарлаж өгөөч. Охид хүүгүүд бол хоорондоо маш өөр идэг тий. Гаднах төрхөөрөө тэдний дотоод сэтгэл зүйн байдал ч гэсэн бүх юм нь олон талаараа өөр идэг. Тэгээд энэ тухай хүн болгон л гэхдээ мэддэг. Гэхдээ тэр болгон анзаараад хараад идэггүй тий. Гэтэл эцэг эхчүүд хүүхдүүддээ бэлэг авч өгтөл энэ ялгааг аль хэдийн гаргачихсан байдаг. Одоо жишээлх юм бол хүүгүүд аав ээжээсээ бөмбөг машин авах дуртай байдаг ч юм уу тий. Харин охтууд ээж аваасаа илүү гоёмсог хүзүүний зөвлөлт дээмэх ч юм уу ер нь авах дуртай байдаг. Гэхдээ аав ээж нь яг ийм байдлаар ялгаатайгаар бэлгийг нь аваад өгчдөг тий. Энэ бол жинхэнэ нөгөө тэдний дунд хүйсийн ялгаатай байдлыг бий болгоод хүйсийн ялгаатай байдалд нь тохируулсан бэлэг өгдөг тий. Харин зарим айлд болохоор хүүн л учраас тэр айлын хамаг өнгөтэй өдтэй болгоныг өвлж авдаг, хамаг өнгөтэй өдтэй болгоныг эдэлдэг тий. Тийм л байх ёстой юм шиг ханддаг. Харин яалтчгүй ингэж эхлэхээр охидуудын хувьд яг хүйсийн ялгаатай байдлууд тэр зарим айлуудаас бий болоод эхэлдэг байгаа. Тийм биш үү тий. Энэ талаар ер нь нухацтай ер нь ярих хэрэгтэй юм байна тий. Жижиг сажиг гэлтгүү өдөр бүрийн энгийн юм шиг харагддаг. Ялгаатай харилцаа нь олон жил өнгөрсөн ч гэсэн эмэгтэй хүний хувьд өөртөө харах хандлага үнцүүд нь ихээр нөлөөлдөг штэ. Сонсогч маань бас надтай санал нэг байгаа хаа. Дөнгөж сая суугаад тааруулаад манай нэвтрүүлгийг сонсож байгаа хин нэгэн байгаа бол та эрэгтэй эмэгтэй хүүхдүүдийн талаарх бидний хэлэлцүүлэгт нэг дээрээ. За өнөөдөр бүгдээрээ охид хүүхдүүдийн талаар ярилцаж байгаадаа үнэхээр их баяртай байна. Өөрөөр хэлэх юм бол гэр бүл дотор охин хүүдээ ханддаг хандлага нь тэдний ирээдүйд яаж нөлөөлдөг вэ те? Тэдний ирээдүйн амьдралд хэрхэн нөлөөлсөн байдаг вэ талаар бүгдээрээ хамтдаа ярилцсан гэсэн үг шүү дээ өнөөдөр те. Би өнөөдөр өөртөө тохиолдсон нэг түүхээ яриа. Миний хувьд бол би айлын том гэж өнгөрсөн дугаар дээр хэлсэн шүү дээ те. Дараа нэг эрэгтэй дүүтэй, нэг эмэгтэй дүүтэй. Би өөрөө өсвөр насны охин л байсан үед аахгүй. Гэр бүлийн нэгэн өдөрлөг болоод аавтайгаа тэр өдөрлөгт очсон. Тэгээд яг тэр үед эхлээл хүн болгон өөрсдөө эхлээд танилцуулаад эхэлсэн. Тэгээд бүлгийн хөтлөгч нь оролцогч болгоноос таны амьдралын хамгийн гайхалтай мөч юу вэ гэж асуусан. Яг энэ үед аавын маань ээлжиж болсон. Аав маань юу гэж хариулсан бэ гэсэн чинь миний амьдралын хамгийн гайхалтай мөч бол хүүтэй болсон тэр өдөр юм аа гэж хэлсэн.
Уг нь би айлын том охин шүү дээ. Харин яг энэ үед аав маань надаас илүүгээр охинтой болохоос илүүгээр хүүтэй болохыг мөрөөдчихсэн юм байна. Би яг аавынхаа хувьд яг хүсэж хүлээжсэн хүүхэд нь биш юм байна гэдэг мэдрэмжийг би тэр үед шууд авсан. Тэгээ үүнээс хойш би ингээд бодох болгонд би аавда хэрэгтэй хүн биш юм байна гэдэг тийм байдлаар өөрийнхөө үнцнийг унагадаг болсон. Тэгэд эрэгтэй дүү маань төрөх хүртэл аав маань ямар ч аз жаргалгүй байсан юм байна гэж дандаа боддог болсон. Тэгээд яг энэ үед аавда уур хүрэх шигч тий гомдох шигч яг ямар мэдрэмж төрснө илэрхийлэх жоохон хэцүү. Тэгээд аавын ингэж хэлхийг эмэгтэй дүү маань энэ үед сонсоогүй л хамгийн аз юм да, сонсоогүй л яамаа да гэж ер нь боддог болсон. Энэ мэтчлэн бид нар л мэддгүү болохоос иш эмэгтэйчүүд ийм олон зүйлийг хамссан байдгийн юм шиг байгаа юм. Ер нь харахаар. Тэгээд эцэг эхийнх нь хэлж байгаа эсвэл тэдний хийдэг зүйл нь эмэгтэй болохоор л гэсэн хандлага нь эмэгтэй хүний үн цэнийг улам унгаж, үн цэнгүй юм шиг мэдрэмжүүдийг өгсөөр яг насанд хүрэх үед нь тэр мэдрэмжүүд нь эмэгтэй хүнд аягүй их нөлөөлдөг юм шиг санагдсан. Тэгээд зарим охид бүр өдөр бүр эцэг эхийнхээ үг үйлдэлээр л тэдний хүүгээс доогуур үнэлэгдэж байгаа байдлыг ер нь тэд нар мэдэрч өсдөг. Тэ? Янз бүрийн нөхцөл байдалд хэлсэн хүний сул үг нь хүртэл охидуудын сэтгэлийг өвтгөж олон жилийн турш тэр охидуудын ой танд байж л байдаг тий. Тэгээд тэрийгэ ботхоор л гомддог, үн цэнэ унагадаг тий. Яг энэ нөгөө нэг аав маань 20 гаруй жилийн өмнө хэлсэн тэр үг нь хаяач гэсэн санаанд ортогтой адилхан ер нь эмэгтэйчүүдийг тэгж үн цэнийг унагадаг юм шиг санагдсан. Тий. Монгол гэр бүл тогтсон нэг заншил байдаг тий. Эхнэр нөхөр хоёулаа л өглөөнөөс орой хүртэл ажиллаад тэгэл ажиллаад ирсэн мөртлөө эхнэр нь орж ирэнгүүтэл хоолоо хийн, бүх хүний хувцсыг угааж эндүүдэн тий гэр орныг өнгөтэй өттэй байлгах гэж эхнэр л зүтгээд идэг тий. Ер нь яг Монголд энэ нийтлэг байдаг. Ер нь асуудал тий. Харин нөхөр нь яадаг вэ гэсэн чинь орж ирэл зурагтаа үзэл хэвтээд идэг. Тэгэл ганцаараа л нэг өдөржингөө ажиллацсан амрах эрх тархтай хүн шиг буудан дээр хэвтчихэдэг. Ер нь энэ үзэл хийдэг. Дийлэнхтэй байдаг. Тэгээд ихэнх монголчууд бас ярьдаг тий. Ихэнх хүмүүс эрэгтэй хүнээр шал угаалгаж болохгүй, хог хаяулж болохгүй, хог шүүрдүүлж болохгүй. Энэ нь эрэгтэй хүнийг хиймэр лундаад нөлөөлдгөө гэж ер нь ярьдаг. Гэхдээ нөгөө бидний санах хамгийн гол зүйл нь юу вэ гэвэл эрэгтэйч бай, эмэгтэйч бай, хоёулаа л хүн гэдэг мөн чанарыг бүгдээрээ санах хэрэгтэй юм шиг. Бидний дунд хүйсэн ялгаатай байдал байгаа нь үнэн ч гэсэн бид нар бүгдээрээ л бурхны нүдээр харах юм бол бүгд л адилхан үн цэнтэй хүмүүс. Хоёулаа л яг адилхан бурхны дүр төрхөөр бүтээгдсэн тийм гайхалтай хүмүүс байгаа тий. Гэр бүлүүдэд хөвгүүд илүү өндөр байр суурьнд байдаг өөр нэг шалтгаан бас байдаг юм шиг байгаа юм. Эрэгтэйчүүдийн ялгаатай байдлыг давуу тал гэж үнэлдэг байдал нь хөвгүүд илүү өндөр байр суурьнд очих бас нэг шалтгаан болж өгдөг юм шиг санагдсан. Эрэгтэй хүмүүс ер нь бие бялдрын хувьд эмэгтэйчүүдээс илүү хүчтэй харагддаг тий гаднах байдлаараа. Энэ нь ч гэсэн ойлгомжтой. Нөхөр маань ямар ч нөгөө нэг хүч гаргалгүйгээр ч юм шиг тий зүдрхгүйгээр ер нь надаас илүү хүн тачааг дээш нь өргөө тавьчихдаг. Ер нь хоол хүнсээ цуглуулсан ч гэсэн хамгийн хүндийг нь өргөө явчихдаг тий. Харин бид бие махбодын хувьд эрэгтэй хүмүүсээс хүч чадлаараа ч юм уу гаднах байдлаараа ялгаатай ч гэсэн бид нарт бас нөгөө нэг эрэгтэй хүний хийж чаддаггүй чадварууд бас зөндөө байдаг тий эмэгтэй хүмүүс. Тийм шүү. Эмэгтэй хүн хүүхэд төрүүлэхдээ эрэгтэй хүнээс илүү их өвдөлтийг мэдэрдэг нөгөө судалгаагаар гэдэг шүү дээ. Бүх ясан салаад нийлдэг тий. Илүү их өвдөлтийг мэдэрдэг. Харин тий амар тэгээ яг энэ хүүхэд төрүүлэхдээ үнэхээр их хамгийн төвчээрийн гарах хамгийн дээд цэгийг бид нар гаргаж чаддаг. Бас үнэхээр тэр тал дээр ч гэсэн эрэгтэй хүнээс хавьгүй их төсвөр төвчээрийг бид нар гаргаж чаддаг. Энэ ч гэсэн эрэгтэй хүний бие бялдрын хүч гаргаж байгаатай адилхан бидний бас нэг талын хүч чадал болж өгдөг тий. Сайжлуулаад бүгдээрээ харах юм бол бас ярилцах юм бол эрэгтэйчүүдийн тархины хөгжил бас эмэгтэйчүүдийнхээс өөр байдгийг олон эрдэмтэд нотолсон байдаг тий. Бид илүү сайн гээгүй энэ дээр болохоор илүү сайныг яриаггүй өөр ялгаатай байдлыг л ярьж байгаа гэдгийг бас та анхаараарай. Бидний тарих сэтгэн бодох бие махбодод хянах үүрэгтэй байдаг. Тарих өөрөө тийм ч нэг гоё үсгэлэнтэй сайхан эргэтэн яг гаднах байдлаараа тэгж харагддггүй. Харин тарих нь болохоор саарл өнгөтэй бөөгнөрсөн цэлцэгнүр шиг л харагддаг тий. Гаднах байдал нь тийм ч тааламжтай харагддггүй. Харин тарих маань маш нарийн бүтцтэй. Зүүн болон баруун гэсэн хоёр талтай. Эрэгтэй хүүхэд ээжийнхаа хөвлөд
бүрэлдэн боожж бий болсон цагаас л эхлээд тестостерон химийн бодис тархийг нь угаадаг, ялгаруулдаг тийм. Үүний улмаас тархины нэг тал болон нөгөө талын хооронд холбоог тасалдаг гэж эрдэмтэд үздсэн байна л да. Эрэгтэй хүний тархи эмэгтэй хүний тархинаас өөр хөгждөг байна. Эмэгтэй хүүхдийн тархинд ийм процесс ер нь явагддаггүй гэсэн үг. Тийм учраас эмэгтэй хүний тархи хоёр талдаа нэгэн зэрэг сэтгэн бодох чадвар нь хөгжсөн байдаг. Ирчүүд ямар ч үе тархиныхаа нөгөө талыг зөвхөн нэг талыг л ашигладаг гэсэн үг. Одоо жишээлх юм бол манай хүү надаас дандаа асуудаг байхгүй. Ээж та яаж зурагт үзэнгээрээ хоол хийдэм бэ гингүүт ээжийнх нь онцгой чадвараа гэж би хариулдаг. Тэгэхээр ийм ялгаа байдаг байна. Ийм болохоор л бяцхан охтод хөвгүүдээс илүү эрт хилд ордог байна шүү дээ. Хөвгүүд ихэвчлэн хичээлдээ хоцордог ч гэсэн тэд болохоор математикаараа илүү онцгорч гарч ирдэг тий. Тэдний аналитик зүйлд илүү сайн болж эхэлдэг байгаа. Эмэгтэйчүүд ихэвчлэн чөлөөтэй ярих чадвар нь илүү их хөгжсөн байдаг. Эмэгтэй хүн олон юмыг нэгэн зэрэг гүйцэтгэж чаддаг бол харин эрэгтэйчүүд нэг л зүйлд анхаарлаа төвлөрүүлж нэг л зүйлийг илүү сайн хийж чаддаг гэсэн үг байгаа. Тэгэхээр эдгээр чадрууд нь нөгөөгөөсөө дээр гэсэн үг биш үстэй тий? Тийм биш. Үгүй. Амьдрал дээр бидэнд эдгээр чадварууд бүгд л хэрэгтэй. Тиймээс гэр бүлд эрэгтэй эмэгтэй хүмүүс бие биенийхээ буруу дутуу талуудыг бие биедээ нөхөж өгдөгөөс нэг анзаарсан нь. Одоо жишээлбэл миний чадахгүй зүйлийг нөхөр маань нөхөж өгдөг. Чиний чадахгүй зүйлийг нөхөр чинь нөхөж өгдөг тий. Эрэгтэй эмэгтэй хүмүүс бие биедээ зайлшгүй хэрэгтэй. Хизээч одоо эмэгтэй хүн бүгдийг чаддаг байгаад нөхөр хэрэггүй гэсэн үг биш тий. Бүх эмэгтэйчүүд ээж олдог тий. Энэ болохоор нөгөө эрэгтэй хүний хийж чадахгүй бас нэг ялгаатай зүйл нь. Эмэгтэй хүний хамгийн нандин чадвар бол өөрт нь болоод нөхөрт нь гэр бүлд нь өгсөн бурхны хамгийн нандин бэлэг болох хүүхдийг төрүүлж өсгөж хүмүүжүүлэх байгаа тийм. Хүүгээ үлгээд хийхийн гар хүч дэлхийг захирдаг гэдэг үг гэдэг тийм. Энэ үг ямар утгатай болохыг чи бодож үзчихсэн үү? Хүүгээ тэрсэн ихийн гар хүч дэлхийг захирдаг. Тэгэхээр эмэгтэй хүний хүч ер нь агуу хүчтэй л гэсэн санааг илэрхийлээд тийм. Хүүхдийн хүмүүжил болоод хүүхдийн төлөвшөлд ээж хүний хамгийн одоо оролцоо маш чухал дээгүүр байдаг гэдгийг ер нь харуулж байгаа гэсэн үг. Одоо жишээлх юм бол Монгол улсад хамгийн нэр алдартай хүнийг бүгдээрээ бодъё л да. Тэр хүнийг хэн хүмүүжүүлсэн байх вэ? Тэр хүний ард ээж л байгаа тийм. Бүгдээрээ гараад харъя л да. Улаанбаатарын хаан нэгтэй арх уугаад гудамжинд твтж байгаа хүн. Тэр хүнийг бас хэн хүмүүжүүлсэн байх вэ? Тэр хүнийг бас ээж л хүмүүжүүлсэн байгаа тийм. Тийш үү те. Тэгэхээр ээж байна гэдэг бол маш чухал хүч чадал шаардсан ажил байна гэж харж байна тийм үү? Тийм шүү те. Би өмнө ч гэсэн би түрүүн бас нөгөө өөрийнхөө амьдралын түүхийг ярьсан те. Аавын маань хувьд амьдралынх нь хамгийн аз жаргалтай мөч нь дүүг маань төрсөн тэр л өдөр гэж ярьсан те. Тэр орой санаанд орохоор одоо би нэг эмзэглэх юм болсон. Яагаад? Яагаад гэж? Яагаад гэвэл тэр үеийг бодохоор одоо жоохон ингээд нөгөө эвгүй байдаг ч гэсэн цаг хугацаа надад ууж хандах сэтгэлийн тэнхийг өгсөн байгаа. Гайхалтай нь би эмэгтэй хүнийхээ хувьд би маш их сэтгэл хөдлөм зүйлүүдийг одоо би туулж аваа, мэдэрч аваа. Тэр үеийн тэр үйл явдал ч гэсэн одоо сэтгэл шархлуулах тийм хэцүү асуудал биш болсон. Яагаад гэвэл бурхан надад эмэгтэй хүнийх гайхалтай хувь заяаг өгсөнд би үнэхээр их баярлж талархдаг. Сонсогч таач гэсэн эмэгтэй хүн болсондоо баяртай байгаах гэж би бодож байна. Бид бүгд бүх эмэгтэйчүүд л үнэхээр үзэсгэлэнтэй гайхалтай тийм биш гэж? Тийм шүү те. Бүгд үнцэнтэй, үзэсгэлэнтэй те. Бурхан эрэгтэй эмэгтэй хүмүүсийг яг адилхан хайрладаг. Аль аль нь онцгой зорилгоор бүтээгдсэн хүмүүс гэдгийг бид нэр ерөөсөө мартаж болохгүй. Яагаад гэвэл бүх хүмүүс үнцэнтэй. Эрэгтэй эмэгтэй хүмүүс ч гэсэн бие биедээ үнэхээр хэрэгтэй чухал хүмүүс байгаа. Тийм байна тий. Бурхан таныг өрөөж эмэгтэй хүнийхээ хувьд үн цэнэ мэдрэгттэй туслан аз жаргалыг бялхам дүүрэн өгөх болтугай гэж өрөөж байна. Одоо бүгдээр үргэлжлүүлэн Чука агч маань охид эмэгтэйчүүдийг бурхан хэрхэн хайрладаг талаар бүгдээрээ хамтдаа сонсцгоё. За нэвтрүүлэгт өрсөнд баярлалаа. Би та нартай нэгэн эмэгтэйн тохиолдсон түүхийг ярьж өгье. Тэгээ миний ярихын түүх хөтлөгч Жимсагийн маань амьдрал тохиолдсон зүйлтэй
илүү төстэй санагдлаа. Хевлэдээ үрээтэй хийжин сэтгэл их тогтолж байлаа. Бяцхан хүүхэд нь хевлэд хөдлөхөд гараа хевлээ дээрээ зөөлгөн тавьж яаж хөдөлж байгааг нь мэдрэн бяцхан хүлээгэн төсөөлдөг байв. Хамгийн гол нь тэр жижигхэн царай хэнийг дуурайсан байх болов. Хүү төрнөөл гэж чин сэтгэлээсээ хүлээж байна. Хүүтэл болчихвол харин минь бас гэрээхэн маанч ямар их баярлах бол. Хэрв охин байвал. Гэхдээ охин байвал яана гэдэг бодлыг би ууг нь толгооноос аваад хайчихсан л да. Ганцаараа байхдаа хевлэдэх хүүхэдтэй бөвөө аялж хүүгээ төрхөөр гар дээрээ инкрэхлэн тэврээд энэ дуугаа аялж өгөндөө гэд дэсгэн ядан хүлээж байна. Хүүхэд төрөх төгсөөр нэг л өглөө анхны өвдөлт эхэлсэн. Төрөх арайч болоогүй байх гэсээр орой олголоо. Өвдөлт хүчтэй болж төрөх эмнэлэг рүү яван бяцхан хөөрхөн охин төрүүллээ. Охин гэж дуулангуутаа л зүрх дэлсэж ам маань хуурайшин хатжээ. Тэсэн ядан хүлээж байсан хүү биш байна шүү дээ гэж. За саяны эмэгтэй түүхээс харвал хүүхдээ яг хүүсээр нь ялгаж байгаа нэгэн эмэгтэй талаар бид уншлаа шүү дээ. Тэгвэл Бурхны үг болох Библиэд Бурхан эмэгтэйчүүд охтын талаар юу гэж хэлсэн байгааг бүгдээрээ хамтдаа харцгаая. Бурхан энэ дэлхийн бүх зүйлсийг бүтээгээд бүтээсэн бүтээлүүдээ эзэмшүүлэн захируулахаар хүнийг өөрийнхөө дүр төрхөөр бүтээсэн байдаг. Тэгэхээр дүр төрх гэж та хоёрын бодлоор яг юуг хэлж байгаа юм болов? Яг ижилхэн гэсэн үг юм болов? Тий. Дүр төрх гэхээр яг Бурханы мөн чанар гэсэн бас утгыг илэрхийлсэн байдаг. Тэгээ мөн чанар гэдэг нь болохоор түүний бүтээл чадварууд, сэтгэн бодох, тунгаан бодох, мөн хайр, твчээр, уучлал, ийдэг байдал, үнэнч байдал гэдэл. Цааш нь ингээ хилээд байвал ер нь дуусахгүй л тийм. Бурхан тэгэхээр эрэгтэй хүнийг нь илүү давуу, эмэгтэй хүнийг нь арай дутуу гэж бүтээгээгүй гэдгийг Бурханы үг баталдаг. Цааш нь Бурханы үгээс харвал Бурхан өөрийн бүтээсэн бүхнийг хараад бүх талаараа гайхалтай болжээ гэж хэлсэн байдаг. Эхэнд би нэгэн эмэгтэй түүхээс ярьсан да. Хүн өөрийн эсвэл бусдын хүслийн дагуу хүүсээр нь ялгадаг. Харин Бурхан эрэгтэй эмэгтэй гэж хүүсийн ялгаатай байдлаар биднийг бүтээгээгүй. Биднийг илүү дутууч гэж бас бүтээгээгүй. Тэгэхээр намайг яг одоо өнөөдөр мэндэлж байгаа тэр бяцхан үрээг ч гэсэн Бурхан хизээж ялгадаггүй гэдгийг харж байна. Тэгэхээр ялгуурлал нь ер нь хүнээс соёлоос л бий болж явсаар байгаа нь үнэхээр харамсалтай. Түүхийн явцад ямар нэгэн хэмжээгээр охин хүүхэд дутуу юм шиг үнэлэгдэж байгааг бид хардаг. Бурхан хүнийг хар шар цагаан арьстай байна уу, ямар үндэстэн байна уу, эрэгтэй байна уу, эмэгтэй байна уу, эсвэл бусдаас илүү дутуу байна уу гэж хизээж хардаггүй. Бурхан бүх хүнийг үнцэнтэй гэж хардаг гэдгийг л хүмүүс ойлгол бид бие биенээ үнэлж хүндэлж чадах юм шиг надад санагддаг л та. Тийм шүү. Хүн хин нэг ямар нэгэн зүйлээр ялгуурлан хараад эхлэх үед л хүмүүс хоорондын харилцаа муудаад эхэлдэг. Бас үнэлэмж ч мууддаг. Тэгэхээр Бурхан хүнийг ихийн хөвлөд бүрэлдэхээс нь эхлээд үнцэнтэй тооцдог гэдгийг хүмүүс мэдхийн бол дутуу дулмиг гэж харж байгаа хүмүүсийн бодол өөрчлөгдөх боломжтой. Бодол өөрчлөгдөх юм бол яг яах вэ? Та хоёрыг өгж бодож байна. Тэр хүнийг харах хараа өөрчлөгдөнө. Хүлээж авах нь өөрчлөгдөх юм болов? Хандлага өөрчлөгдөнө. Яг үнэ. Тийм шүү дээ. Хүний бодол өөрчлөгдөд эхлэхээр хүний хандлага өөрчлөгддөг. Хандлага өөрчлөгдөд эхлэхээр харилцаа өөрчлөгдөд хүндлээд хайрлаад эхэлдэг. Тэгэхээр эрэгтэй эмэгтэй хүмүүсийн аль алинд нь Бурханаас заяасан эрх үүрэг байдаг ч зарим нь ялгаатай байдаг учраас ялгаатай байдлыг нь хүмүүс илүү дутуу, сул дорой гэж андуурдаг. Тийм ээ. Тэгэхээр Библийн нэгэн хэсэг дээр 12 жилийн турш цусаалдсан нэг эмэгтэй түүх гардаг л та. 12 жилийн турш цусаалдсан тэр эмэгтэй маш их шаналж байсан учраас ямар ч л байсан аргаан барсан тэр эмэгтэй Есүс л эдгэх байх таа гэж итгэн түүн рүү очиж өөрийг нь хараагүй байхад хувцсанд нь хүрдэг.
Яг тэр хүрх үед эдгэрдэгэ гэж түүхэн дээр байдаг. Гэтэл Есүс эргэж хараад хэн надад хүрвэ гэж асуухад эмэгтэй айж бүх зовлонгоо Есүст ярьдаг. Тэгэхээр энэ эмэгтэйн айдас түгшүүр санаа зовнил төдий хэмжээгээр 12 жилийн туршид ямар их гадуурхагдаж айж имэж явж исэн бэ гэдгийг эндээс бид нар бас харж байна. Харин тэгтэл Есүсийн хариулт юу исэн гэж амар тайван явдаа охин минь. Чи эдгэрсэн гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ эмэгтэйн хамгийн нэн тэргүүний хэрэгцээ бол үнэхээр бусдаас гадуурхагдсан, орхигдсон, өвчсөндөө шаналсан тэр байдал байсан. Тэгээ тэр эмэгтэйн хэрэгцээ бол эдгэрэх буюу амар тайван байх тэр хэрэгцээ Есүс Христээр дамжуулан хангагдж байна гэдгийг эндээс харж байна. Цаашаага нэгэн эмэгтэйн түүхээс бид Лук номноос харж байна. Завхай гэж дуудуулан бусдад гадуурхагдж байсан эмэгтэйн шаналлд Есүс хэрхэн хандсныг бүгдээрээ бас харъя. Эмэгтэй маш үнэтэй үнэрт тосоор Есүсийн хөлийг туслахад Есүстэй хамт байсан Петр дотроо Есүс одоо энэ эмэгтэйг завхаа гэдгийг мэддэггүй юм бах та гэж боддог. Гэтэл Есүс Петрт хандан энэ эмэгтэй чин сэтгэл хүсэл тэмүүлэл нь өнөөдөр миний хөлийг угаахад хүргэсэн хэмээн Петр руу ханд хэлсэн байдаг. Харин нөгөө эмэгтэй рүү хандан хэлэхдээ чиний нүгэл уучлагдсан амар тайван явдаа гэж хэлсэн байдаг. Тэгэхээр яг энэ түүхүүдээр дамжуулаад Бурхан эмэгтэйчүүдэд хэрхэн ханддаг байсан. Харин цаг үеийн туршид хүмүүс яг тэдгээр эмэгтэй хүмүүст хэрхэн ханддаг байсан ялгааг бид нар саяны түүхүүдээс харж болно. Харин Есүс бүх цагийн үе туршид хിവэрэ Есүс таныг хайрлаж эмэгтэй хүний чинь хувьд үнцэнтэй тооцсон чиний бяцхан хүүхдийг охин байна уу, хүү байна уу ялахгүйгээр хайрладаг юм аа. Тэгэхээр энэ бол маш гайхалтай мэдээ байна. Тийм байна тийм. Тэгэхээр бид бол ялгадаг. Бид өөрсдийнхөө бодсон өөрсдийн үзэл бодлынхаа дагуу охин хүү гэж ялгадаг бол харин Бурхан аав хизээч энэ зүйлийг тийм ээ ялгарлан гадуурхах ийм зүйл Бурхан аавд хизээч байдаггүй гэдгийг бид сурлаа шүү дээ. Тийм шүү. Хэрвээ сонсогч та хэнийг ч ялгахгүйгээр хайрладаг Бурхан аав руу хандан очихыг хүсэж байгаа бол надтай хамт залбирна уу. Бурхан ааваа хүн төрлөختнийг та өөрийн дүр төрхөөр бүтээж, хайрлах, инрэх, уучлах, сэтгэн бодох, бүтээх, санаачлах гээд өөрийн дүр төрхүүдээр бүтээсэнд баярлалаа. Та хүнийг бүтээгээд гайхалтай хэмээн дуу алдан хүнийг эрхэм үнцэнтэйгээр бүтээжээ. Эмэгтэйчүүд биднийг хайрлаа зогсохгүй бидний бий болгосон гэр бүл бидний хүүхдүүдийн төлөө санаа тавьдаг болохыг өнөөдрийн Библийн түүхээр бидэнд ойлгуулсанд баярлалаа. Бидний алдаа дутагдлыг уучлсанд баярлалаа. Би хүний жишгийн дагуу нэгнээ хардаг биш, харин таны нүдээр өөрийнхөө үнцнийг харж ойлгоход туслаач. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен.
найдвар доторх эмэгтэйчүүд хөтөлбөр маань танд хүрч байна. Өнөөдрийн хөтөлбөр танд маш их зүйлийг бодогдуулсан гэж бодож байна. Бас олон асуудлуудыг шийдвэрлэхэд тань туслана гэж найдаж байна. Тийм шүү. Арга мухарцсан, сэтгэл давчигдсан, эсвэл үнэхээр асуудлын занглаад тайлагдаж, сэтгэл тэнийсэн гэд олон тохиолдол бидний амьдралд үргэлжилж байдаг шүү дээ. Тийм шүү. За өнөөдрийн найдвар доторх эмэгтэйчүүд нэвтрүүлэгтээ хамт байсан баярлалаа. Өнөөдөр бас зочноор өргөдөн ирж бидэнд хэрэгтэй мэдээллийг хуваалцсан Чука агчтай баярлалаа. Мөн та үргэлж санаж байгаарай. Та бол үн цэнтэй хүн шүү. Та TWR Монгол байгууллагын найдвар доторх эмэгтэйчүүд хөтөлбөрийг хүлээн авч сонслоо. Та бидэнтэй холбогдохыг хүсвэл TWR Women of Hope Mongolia Instagram болон Facebook пэйж хуудасаар мөн 9070751 дугаараар холбогдоорой. Нэвтрүүлэгтэй холбоотой таны санал сэтгэлийг бид хүлээн авахдаа баяртай байх болно.